Улаанбаатар хотод зөвшөөрлөгөө үйл ажиллагаа явуулж байгаа төргүү үйлчилгээний цэгүүдийг нүүлгэн шилжүүлж нийтийн эзэмшлийн зам талааг чөлөөлөх ажил хийж байна. За өнөөдрийн байдлаар нийтдээ 118 төргүү үйлчилгээний цэгийг нүүлгэн шилжүүлсэн ба нэг төргүү үйлчилгээний цэгийг нүүлгэн шилжүүлэхэд ойролцоогоор 1 сая төгрөгийн зардал гарч байна гэж мэдэгдлээ. Улаанбаатар хотын хэмжээнд зөвшөөрлөгөө нийтийн эзэмшлийн талбай дээр үйл ажиллагаа явуулж байгаа 1000 орчим түүц байдаг. Эдгээрээс одоогийн байдлаар 118 орчим түүцийг нүүлгэн шилжүүлсэн бөгөөд тухайн түүцийг ажилуулдаг иргэдийн зүгээс эсэргүүцэл үзүүлж тус ажилд хүндрэл учруулж байна. Харин иргэдийн хувьд түүцийг нүүлгэн шилжүүлэх тал дээр дараах байр суурийг илэрхийллээ. Түүцнүүдийг өнгө үзэмжтэй шаардлага хангасан хэрэгцээтэй түүцийг бол ачих шаардлагагүй л гэж бодож байна. Бас нэг хотын соёл байх ёстой. Олон жил үйлчлүүллээ. Ер нь бол орчноо явуулаад сайжраагүй л гэж харж байгаа. Ерөнхийдөө бол энэ түүсний шаардлагат одоо өчнөө олон хүн одоо ингээл жишээ ширхий хоол хийдэг, өндөг авч ирдэг ингээд олон төрлийн хүмүүс бизнес эрхэлдэг. Тэгээд ингээд авч ирээд хамтдаа 8 хийдэг хүмүүс байдаг байхгүй юу? Тэр чи одоо бүгдийнх нь л юм одоо тэгэл 0 болж ш. Тэгээ одоо энэ түүс жишээ нь л зөндөө зээлтэй байгаа шүү дээ. Тэгээ ганцхан манай агшуудын хажууд л өчнөө ачилж байгаа хүмүүсийн зээл хууль хэрч амар. Одоо би өнөөдөр ажиллаа хүлээж авч байгаа тийг одоо ингээд сандралын байдалтай сууж байна. Зарим иргэдийн хувьд газар чөлөөлөх ажил хийгдэж түүцнүүдийг атсанд талархалтай хандаж байгаагаа илэрхийллээ. Учир нь эдгээр түүцнүүдийн хувьд орчны бохирдол үүсгдэг стандартын бус гээд олон асуудал араасаа дагуулсаар ирсэн. Харин Чингэлдээ дүүрэгт түүц ажих газар чөлөөлөлтийн ажил хэрхэн явагдаж байгааг тодрууллаа. Яг одоо өнөөдрийн байдлаар бол энэ дүүргийн хэмжээ 88 түүц байна. За үүнээс бол бид бүхэн одоо газар чөлөөлөлт болон орц гарц нээх энэ ажлын хүрээнд одоо өчигдөр болон уржигдөр гээд тоногудаар ингээ яг төцний ажиллагаа бол явагдаж байна. Эхний одоо зардлын хэмжээ бол бид бүхэн дүүргээсээ бол одоо кран байдаг юм уу тэр бусад зардлыг бол гаргаад за ингээд нөхөж одоо төлөвлөх гэхээр ойролцоогоор 1 сая орчим за зарим тохиолдолд бол нөгөө том төцний гэдэг юм уу тээвэрлэлтийн зардлаасаа болоод харилцан ядалгүй ийм дүнтэй гарч байгаа. Тухайлбал 4-р сарын 10-наас 11-нд шилжих шөнө энх тайвны өргөн чөлөө буюу улсын 3-р төв эмнэлгээс баруун дөрвөн зам хүртэлх нийтийн эзэмшлийн талбай явган хүний зам дээр байршуулсан 37 түүц амар санаагийн гудамжны дагуу нийт 15 түүцийг бүрэн нүүлгэн шилжүүлж цэвэрлэгээ ариутгалын ажлыг хийж дуусгасан байна.